За, та дөнгөж сая гараад ирлээ шүү дээ. Ямар санагдаж байна? Толгой гэдэг чинь ийм амархан байдаг шүү дээ. Намайг Нандин Чамаг гэдэг. Тэгээ одоо ингээд миний нүдний шил ингээд энэ нуух нь унтсан байгаа. Энд одоо Солонгостын шилээ хаях зорилготой нэг нуухгүй нүдний шил дээрсэн. Эмч нь яг энэ төрлийн хагалгааг Солонгос нутагшуулсан эмчээ гэсэн байсан нь надад илүү давуу тал санагдсан. Итгэх тийм итгэл төрсөн гэх юм уу? зэрэгтэй. 9초만 더. 5분째. 네, 일단 끝났습니다. 사실 아직도 없어. ийм амархан юм. Нэг юм зөвхөн гарч ирнэ гэж бодоод бүр найзыгаа дагуулсан байхгүй. Гэсэн чинь ямар ч шаардлага байхгүй юм. Би ийм Мингю гэдэг эмчтэй мэс заслаа хийлгэсэн. Тэгээд энэ мэс заслал болохоор яг хамгийн сүүлийн үеийнх эдгэрэлт нь хурдан, хэвийн амьдралтаа орох нь хурдан. Дээрэс нь эхнийхээ нүдэн дээр ямар ч өвдөлт мэдрээгүй болохоор хөөх ингэ болоо мó гэх бүрийг хагалгаа хэлгүүлж байхдаа тэгжилсэн. Тэгээд маш гоё, маш амархан, маш энгийн, одоо нэг үгээрээ зөв маш гоё л байсан да. Өчтөр бол уншиж чадахгүйсэн бичгээ одоо бол маш сайн уншиж байна. Би ямар ч гэсэн маш сайхан ааштай байна.